Статистик мэдээнээс харахад өнгөрөх оны эхний улиралд хавдар судлалын үндэсний төвөр 1300 гаруй хүн хавдар өвчтэй гэж онцлогдсон эмчилгээ хийлгсэн бол энэ оны эхний улиралд энэ тоо 100 өвчтнөр нэмэгджээ. За хавдар өвчтэй хүмүүсийн тоо ингэж нэмэгдхийнхээр хавдрыг эдгээдэг их баталгаагүй эмчилгээний бизнес цэцгэлж байгааг та бид өдөр тутамтай зар мэдээнээс сонсож байгаа. За жишээлбэл биоэнерги эмчилгээ судалгааны хүрээлэн гих газар хавдрыг алганыхаа энергиэр эмчилдэг гэж үйл ажиллагаагаа явуулаад 10 гаруй жил болж байна. За гэтэл энэ эмчилгээ ямар ч үр дүнгүй байсан гэдгийг тус газраар өөрчлөлсөн гэх хүн батлан ярьлаа. Танай нөхрийн хувьд хэд хоног тэр эмчилгээнд хамрагдаад ямар юу болов? 21 одоо өнгөрөөд 10 жил болж байна. Манай тэгин 40 жилийн 21 хоног авсан шүү дээ. Тэгэл зүгээр нэг сэтгэл хуурсан юм уу гэж бодсон би. Зүгээр яг хөө би тэр нэг хүнд нөлөөлөх юм алга хутлал ингэдэг ингэдэг. Би надад тэгж бодгцэн. Тэгэл өөртөө яаж эмчилж чинь гэж тайлбарлах юм. Тэг энэ энергитэй энэ энергиэр ингэж эмчилж байгаа л гэж хэлдэг юм лээ. Гараар ингэж хэлдэг юм лээ. Тэг илж талах чинь ингэж зүгээр ингэж хэлдэг юм лээ. Тэг зарим хүмүүс нь халууд үйж юм л гэж хэлдэг юм л мэтг. Манай өвгөн халууд үйж юм гэхээр надад юу ч мэдэрчихгүй байна. Яг үү би явжлээ л гэтгсэн зайлгүй маань төвөр болох болтлоо явсан л да. Тэгэхээр хүмүүст хандаж хэлэхэд бол манайхан ер нь миний залуу байх цагаас ч гэсэн хавдарт хандах хандлага их өөр л дөө. Ягаад вэ гэхээр ер нь өвчнөд хандах хандлага их өөр. Тэр ном сонингоо уншуулад энергиэ сайжруулна үү. Тэгэл энэ эмчилгээгээ битгий таслаасаа. Тэгээ төгс эдгэрээсээ хавдаргүй орчин бүрэлдэх болтугай гэж байна. За яг янжингоо нөхөр шиг олон хүн биоэнерги эмчилгээ хийлгэж сүлжээний юмууж өвчнөө хүндрүүлэн сүлийн шатанд нь хүргээд ирдэг байдал нэмгцээр байгаад сэтгэл зомнож байгаагаа эмчнэр ярьж байна. За хэрв ингэж алгаараа төөнөн эсвэл амрууга цацлах цацаад хавдар өвчин эдгэрдэг байсан бол улсын эмнэлэг ажиллаж энэ олон эмч нараа ажилуулахын хэрэг байхгүй гэсэн юм а. Одоогоор одоо ямар нэг байдлаар ардын эмчилгээ ч юм уу энерги эмчилгээгээр идэглээ гэсэн тийм тохиолдол бол байхгүй. Хэрвээ үнэхээр тийм тохиолдол байдаг гэсэн бол улсын ийм том эмнэлэгт өчнөө эмч мэрэгчлүүд ажиллаад өчнөө тэр бумаар эмийн төсөв гаргаад эмчилгээ хийхгүй шүү дээ. Тэгэхээр бид нар манад хийгдэж байгаа бүх эмчилгээ бол нотлохоонд суурилсан эмчилгээ хийгдэж байгаа маа. Энэ бол олон улсын стандартад нийцсэн өөрөөр хэлбэл бүх оронд л ижилхэн хийгддэг гэсэн үг. Яг ингэж явж байгаад хугацаа алдсан хүмүүс хэрэг ирдэг бай. Зөндөө байдаг. Хамгийн эхэнд хоёр тохиолдол байна. Хагалаанд бол заалт байсан боловч өөрөөсөө алга болчихсон. Тэгээд 3-4 сарын дараа ихтэй уг хавдар нь 4-р үеийн хавдар болоод уушиг болоо ясантаа үсрэхийл өгөөд эмчилгээ их боломжгүй болцсон. Биеийн байдал ингээ хүндрээд ирсэн тохиолдол байгаа маа. За дээрх мэдээлэлтэй холбоотойгоор бид биоэнерги эмчилгээ шинжилгээний үндэсний хүрээлэнгээс ямар эмчилгээ үйлчлэгээ үзүүлдэг зам өөрчлөлтийн талаар тодруулахар оцсон юм а. За хавдар өвчин туссан иргэдийг биоэнерги буюу за алган дах ягаан туяагаараа эмчилдэг гэх Пүрэвсүрэнгийн одоо ажилуулдаг биоэнергийн үндэсний судалгаа шинжилгээ эмчилгээний хүрээлэн дээр бид ирсэн боловч за тэрээр өөрийн төвийнхөө талаар ямар нэгэн мэдээлэл өгөхөөс татгалцсан хариуг туслахаараа дамжуулт өгсөн юм. За энэ туулахад хавдар өвчнийг шинжилх ухаанд цоорлсон 3 аргаар эмчилдэг. За ингэхдээ мис засал, туяа эмчилгээ, хийм эмчилгээ гэсэн 3 аргаар за шаардлагатай тохиолдолд энэ 3-ийн 2-ыг нь хослуулах аргаар эмчилдэг байна. За одоогоор эдгээрээс өөрөөр хавдар өвчнийг эмчлэх аргыг дэлхийн нийтээрээ нээгээгүй байгаа гэсэн юм. За тиймээс бид биоэнерги эмчилгээ шинжилгээний хүрээлэн гэх энэ газрыг ажиллах зөвшөөрлийг хаанаас олгсон, ямар байгууллага хиндэг талаар эргэн сурвалжилж хүрэх болно. Тод мэдэн дуян бат байна.